Нэлийн өргөн болохоор би зөвхөн төмөр замтай холбоотой зарим асуултуудыг л асууя. Монголын төмөр замын асуудлыг ирж эхэлснээс хойш энэ нүүрсний салбар дээр бас нэлээд их боломж алдчихал сууж байгаа бах. Одоо бараг 10 гаруй жил. Жилд нэг 30-аас 40 сая тонн нүүрс гаргана гэдэг гүйцэтгэл нь 50% дэч хүрдгүү. За бид ковидтой байтугай ковидгүй дээ ч ер нь тийм л байсан. Тэгэхээр зам тээврийн сайдаас асуухад ер нь энэ өнгөрсөн хугацаанд бид нэр төмөр замаа барьчих боломжтой байсан хугацаанаас өнөө хүртэл ер нь бидний алдагдсан боломжийн үртэг гэдэг нэг юм тооцоо байдгүй. Ер нь бид нэр одоогийнхоос кичнээний тооныг илүү гаргаж өртөг зардлын багаар гаргаж кичнээний доллар илүү болох боломжтой байсан юм бол энэ дээр ер нь кичнээний боломж бид нэгдүгээрт нь алдсан болоо. Хоёрдугаарт нь одоо төмөр зам маань цаа одоо таны бичснээр 2022 оны 7 сард ашиглалтанд орно гэж бичсэн байна л да. Эннээс хойш төмөр замын нүүрсний тээврийн хэмжээ хэд болох юм? Хоёрдугаарт нь өртөг зардал яаж буурах юм? Өртөг зардал яаж буурах гэдэг нь одоо авто тээврээр 1 тонн нүүрс ямар өртөг зардалтай гардаг вэ? Төмөр зам болохоор энэ нь хэд болж буурах вэ? Энэ тодорхой хариултууд өгөөч. За галтар сайд 81. За төмөр замын алдагдсан боломж гэдэг дээр бас бид нар судалгаа хийх шаардлагатай. Ер нь бол 5-7 гашуун сухай чиглийн төмөр зам баригдсанаар эхний ээлжинд одоогийн байж байгаа 6 зөрлөлтөйгөө ажиллахад жилд 15-аас 20 сая тонн нүүрс тээвэрлэнэ гэсэн тооцоо тийм эдийн засгийн үндэслэлтэйгээр хийгдсэн. Ингээд одоо төгсгөл шатанд ороо явж байна. За төмөр зам ашиглалтанд орсноор өртөг зардал яаж буурах юм бэ гэж. Одоогийн байдлаар дунджаар авто тээврээр тээвэрлэхэд 5-7 уурхагаас цагаан хадаас богиний тээвэр ганц мод гээд гаргахад 32 орчим доллараар 1 тонныг нүүрсийг тээвэрлж гээ. За хэрвээ төмөр зам ашиглалтанд орсон үед бол 5-7 өртөөнөөс гашуун сухай төртөө хүртэл 1 тонн нүүрсний төмөр замын тээврийн зардал 8 орчим доллар. За урагшаага хил гарах дээр нэг 11 орчим километрийн асуудал дээр одоо бид нар нэг 55 орчим цент гэж тооцож байгаа. Ингээд 855 буюу 8.5 доллараар хүргэн. А энэ хоёрын зөрүү одоо нэг 4 дахин гэсэн юм зөрүү гарч байгаа юм. А яг хэл олбалтын зэгийн хувьд би дөрвөн тайлбар хэлсэн. Хэрвээ өргөн нарийн царийг нааша орж ирсэн нөхцөлд бол шилжүүлэн ачлалтаас бид нар 3 орчим доллараар шилжүүлэн ачлалт хийнэ гэхэд энэ 60% нь шилжүүлэн ачлалтын зардал 40% орчим нь одоо ашиг болж үлдэх ийм тооцоол байгаа. Энийг ингээ бодох юм бол бас жилд нэг 15-аас 20 сая ихэд за яг тэр хэмжээгээр 30 орчим сая долларын одоо шилжүүлэн ачлалтаас ашиг орчих болцоотой тээврийн хөлснөөс 4 дахин хямдруулчих ийм л техник эдийн засгийн тооцоотой байгаа. За одоогийн зөв төрөл гүшүүн тодруулъя. За энэ асуулгын хариуны хамгийн төгсгэлийн хуудсан дээрээс би танаас асуух гэж байна. За ашиглалтанд орох хугацаа төмөр зам 2022 оны 7 сард гэж байна. Тэгэхээр хамгийн сүүлийн нүгэлрүүдээр байгаагаар хил гарах цэг, хоёр төмөр зам огтлцох цэгийн асуудлыг сая санал солилцсон хэтийн талтаа санамж бичиг байгуулсан гэсэн үгээр байна л да. Тэгээ одоо 7 сарын дараа ашиглалтанд орох гэж байгаа төмөр зам чинь хилээ хаагуур гарахаа хаан огтлолцоо зөвхөн санал солилцсон санамж бичиг байгуулсан гэхээр эн чинь одоо тийм цаг хугацааны боломж байгаа мó? Санамж байгуулна гэдэг чинь дараа нь гэрээ болно, ажлын гэрээнүүд хийгдэн, ажил гүйцэтгэн гэхээр эн чинь олон үе шат цаана байгаа юм шиг байна. 7 сард ашиглалтанд орно гэсэн одоо хаанур хилээ гарах чинь тогтоогүй гэсэн үгүүлбэрийг таны бичсэн дээр л байна л да. Энийг нэг тайлбарлаач. За халтар сайд 81. За тийм энэ 2022 оны 7 сард ашиглалтанд орно гэж байгаа явдал бол 5 толгоогоос гашуун сухайд ор 238 км замынхаа хувьд ярьж байна. Энэ бол ашиглалтанд орно гэсэн тооцоотой. А хил холболтын цэгийн хувьд би дөрөв хэлсэн яг одоогийн байдлаар өнөөдөр ч гэсэн гэрээ хэлцэл явагдаж байна. Бид нар хоёр асуудал шийдэх ёстой. Нэгдүгээрт нь хил холболтын цэг аль цэгээр байх вэ? Хоёрдугаарт нь цаашаага өргөн цариг гарах уу эсвэл наашаага нарийн цариг орж ирж
ажилтаа Монголын тал дээр шилжүүлэн ажилт хийх үү? Өөрөөр хэлбэл хоёр дахь асуудал бол аль тал дээр шилжүүлэн ажилт хийх вэ гэж. Тэгэхээр олон улсын ачаа харилцааны хэлцээр бол уул начаа хүлээж байгаа авч байгаа тал, тэгээд цаашлуулал хоёр тал харилцан тохиролцвол ачаа өгч байгаа тал дээр ч гэсэн хийж болно гэдэг. Энэ юун дээр бол бас магадгүй жоохон цаг хугацаа юу зарцуулж магадгүй байгаа. Тэрийг үгүйсэхгүй. Гэлээгээд 7 сард орох төмөр зам маань зүгээр зогсохгүй. Бид нар За, Батман юм бүгэ Батэрдэн гэж.